Өвлийг малчин өвлийн бэлтгэл энэ гэдэг. Өвлийг үнтэй давах бэлтгэл нь чухамдаа намартаа өвс тэжээлээ сайн базааж, дулаан үлжээ хороогоо сайтар бэлтгэх тухай юм. Тэмдэж дулаан хевтэр дундуур идэш гэж малч ухаанаас үүдсэн хэлцүүг гарсан бизээ. Дэлхийн нийтээрээ уур амьсгалын өөрчлөлтийн гинтийн аюул дүртэн буй энэ цаг үед малчин таны хариуцлага улам бүр нэмэгдэж байна. Өвөл хаврын бэлчээр мал сүргийн тэжээлийн хэрэгцээг хангах найдвартай нөөц биш гэдгийг хатуу санцгаая. Ургац арван, зөөлөн, шүүслэг, шин тэжээл, шингэц сайтай зуны бэлчээрд мал сүрэг 14-өөс 16 цаг тааваараа бэлчээрлэж, тарах хүч, ашиг шим бүрэлдэх тэжээлийн хэрэгцээгээ хангадаг. Гэтэл зуны бэлчээрээс 50-70% арив ургац нь буурсан, шинж чанараа 2-3 дахин алдаж, модчиж хатуурсан, тачир ургамалтай өвөл хаврын бэлчээрт мал сүрэг 5-6 цаг даарч бээрэн, бийдэ хөрөнтлүүлсэн өөхөө барж, төлдөж эцсээр үхэж хорогддог. Хээлтэй их малын тэжээлийн хэрэгцээ хээлийн 3-р хагасаас улам их нэмэгддэг гэдгийг заавал санахын зүйтэй. Өрх гэрийнхээ бүл чадалд тохирсон өвөлжих малынхаа тэжээлийн хэрэгцээг хонин толгоогоор тооцож, өвөл хаврын 6 сарыг үнтөө давах тэжээлийн нөөцөө бүрдүүлж сурцгаая. Монголчууд адууг 7 хон, үхрийг 6 хон, тэмээг 5 хон, ямааг 1.9 хонтой дүүцэх тэжээлийн хэрэгцээг тогтоож, дөрвөн төрлийн малаа хонин толгойд шилжүүлэн тооцдог гайхалтай арга ухаантай ард түмэн. Нутгийн Монгол хонин 1 хоногт 2 кг шин тэжээл сайтай өвс бүдүүн тэжээл, 120-150 г уурга, амин дэмээр баялаг хүчит тэжээл, 5 г эрдэс тэжээлийн хэрэгцээтэй. Малчин хүний үндсэн өрөнгө бол мал. Хав дараад хадгалчиж болдоггүй, талаар нь таран бичиж явдгаараа хамгийн эрсдэлтэй хөрөнгө. Хэлж ирэхгүй байгалийн өөрчлөлтөнд бэлэн байхын тулд өвөл хаврыг эрхээр биш, өнөөдрөөс бэлтцгээе. Өөдлөх малчны ажил өвлийн бэлтгэл айсан.